За ер нь бол энэ тракторын чагсаалт цуглааныг одоо хүмүүс бүгдээрээ мартцсан байна. Тракторын хөдөлгөөнийг анх санаачлах болсон шилтгаан маань бол Сэлэнгэ аймгаас үүдэлтэй. Одоо яг тэр ашиглаж исэн эргэлтэнд байсан талбайг нь тэр үед байсан одоо нийт сумын иргэдэд тэр тарайланчдад нь одоо үн төлбөргүйгээр тэнцүүхэн хуваач өгөөд өмчлүүлэх гэдэг ийм одоо санаачлал байсан юм аа. Өчигд нь лаашаа орж ирэх гэж хэлсэн үү? Энд тэнцвэр цагдаа нар галцсан явуулахгүй. Үнэхээр болж байгаа юм шиг байна. Тэнд байгаа хүмүүсийн асуудлыг шийдхийн төлөө явж очиод яриад тэр асуудлаа ойлгуулад ингээм хамтдаа тэмцэхэд бол үнэхээр ард түмэн тэнд ямар нэгэн намын харьяалгүйгээр асуудлыг дэмждэг юм байна, ард нь гардаг юм байна гэдэг нь бас эндээс одоо мэдэрч авч ирсэн. Баян чангаас нь алхаж ирсэн ш. Хүмүүсийн маань гутал нь урагдаад тэгэл одоо зарим нь ингээд хөлн талхацсан ингээд зулгараад тийм хүнд хэцүү нөхцөл ирж байсан. За нэг хөгшин бүр хэлжсэн. За одоо ихчтэн янз бүрийн байхгүй. Надад байгаа ганц өмч хөрөнгө маань ганц хүү маань байна. Тэг би хүүгээ одоо танартай нийлүүлээд явуулъя. Тэг одоо төлөөлөл болоод очиод тэр одоо талбай дээр чагсгий гэж хэлээд ингээ хүүгээ бидэрт бас өгөөд хамтдаа бид нар явж исэн. Тэг өглөө нь одоо тэр нутгийн бас одоо ламаа бидрийг ном уншуулаа. Тэг аван дээрээс гаргаж өгч исэн. Тракторчны хөдөлгөөний үеэр би бол өөрөө 3 удаа цагдаад одоо баригдаж бас хоригдчихсэн. Цагдаа нар тал тийш нь татаж чангаагаал. Тэгэл одоо нэг хүний гэхэд 4 цагдаа одоо намаг болвол ингээи 2 гарнаас 2 цагдаа, 2 хөлнөөс 2 цагдаа ингээл 4 цагдаа арайл ингээл чирээл тэр паз автус руу юус ингээл дээр дээрсэн хүмүүсийг одоо хоньны гулууз мах шидэж байгаа юм шиг дээрээс нь шидээд гэсэн мэтэр. Адван чагсаалт цуглааны ард талд бид нэр цус урсгалгүй энэ бүхнийг хийсэн гэж ярьдаг боловч чимээгүй цус бол маш урсд гэсэн юм аа гэж ингэ хэлмээр байна. Чагсаалт цуглаанд оролцсон энэ одоо тракторчдын, тарайланчдын, за дээр нь тэр сум орнотод ажиллаж исэн маш олон хүмүүсийг ажлаас нь халсан. Манай хоёрч барьтцаан бас тэ дэрүүд хүмүүс бол маш бас насварж байсан буцах замдаа. Үндэнд бол ямар ч байсан энэ хүмүүс нэг дүмжтэй болох ёстой гэдэг ийм зүйл байсан. За дээр нь газрын хуулинд өөрчлөлт оруулж чадсан. За одоо өнөөдөр бас энэ өрх бүр иргэн бүр газраа өмчлөж авах гэдэг ийм олон зүйлийг шийдэлж чадсан. Энэ чагсаалын дараа бол 100 хүртлэх гаа. За энэ бол мэдээж нөгөө аймаг сүм болгоны талбай бол бүгд дээр адилхан биш. Тийм учраас одоо өөрөөр учраас энэ одоо 60-аас 100 хүртлэх гаа давуу ирэхээр нь үн төлбөргүйгээ эзэмшүүлж болж чадсан. Энэ бүхний төлөө тууштай зүтгэсэн, дэмжсэн ялангуяа тэр бүх хүмүүс бол өнөөдөр ч гэсэн бүгдээрээ амьд байгаа. Тэгээд би бол энэ өмч хөрөнгөтэй болох энэ газрын хөдөлгөөнд оролцож исэн бүхий л одоо тэр партизанууд, тэр одоо ахмадууд, энэ чагсаалт цуглааны ард талд байсан дэмжиж исэн тэр бүх одоо хүмүүс бас бүгдээрэнд нь одоо талархлаа. Одоо та бүхэн маань бол
хүний юм бас томоохон өөрчлөлтийг авчирсан ийм гавьяатай хүмүүс юм шүү гэж бас хэлмээр санагддаг юм аа.